өрөөнд онц харахад шинэ өглөө эхэлж байлаа. Нарны гэрэл навчис дундуур тусаж ой нам гүм тайван байв. Энэ үед бяцхан руу би алга болсон бөмбөгөө хайж явна. Тэр бөмбөгөө олж хараад баяртайгаар гүн очих боловч модны мөчөр тэгэл унчихв. Руби газар дундахта санамсаргүй нэгэн товчлуушиг зүйл дээр тарсан байлаа. Гинт газар доргиж айн хурс аажмаар нэгтгэхэд болцгор найзууд сандралдан ирлээ. Хөлгийн хаалга аажмаар нэгтгэхэд дотроос нь өөр ертөнцөөс ирсэн мэт нэгэн гүнж байв. Тэр бол Нори гаргийн гүнж Юнипигаас уртан байлаа. Гүнж өөрийгөө танилцуулж санамсаргүйгээр өөр гариг дэснээ ойлгож даруй буцаж авахар шийдэн хөл өрөөгөө орж шидэд тохиороо хайж оллоо. Гэвч яг тэр мөчөд гинтийн зүйл боллоо. Шидэд тохиор нь гинт гэрэлтэд алга болчихов. Юуны гүнж гайхан гуниглахад тооны түүнийг тайвшруулж буцаа гаргаад заавал олноо гэж хэлнэ. Болцгор найзууд ч бас юуны туслана гэдгээ амлацгаав. Гэвч тэдний мдээгүй нэг зүйл байв. Алс холын газраас нэгэн үл мэдэгдэх хорон санаатан Нори гарийн гүнжид зориулсан аимшигт бэлгээ бэлдэж байв. Гинтл Руби баяртайгаар би олчихлоо гэж ориллоо. Рубиг буцаг тавьлуураа олсон гэж бодсон Сааны баярлан асуухад тэр гүнжид өгөх хоч нэрээ олсон байлаа. Ингээд Норийн гаргийн гүнж Юнипигаас устан бүгд Юни гэж дуудах болов. Яг энэ үед ойд сонин зүйл тохиолдно. Бука тооны хоёр ойн цорхоогоор явж байхдаа тэнгэрээс нууцлаг бөмбөлөг доош бууж ирж байгааг харахтай зэрэгцэн бөмбөлөг маш хүчтэй газарлаа. Бөмбөлөг дотроо шидэд хөөснүүд аар тууж эхлэхэд ой бүхэлдээ шидэд хөөсөөр дүүрж орчин яг л үлгэрийн ертөнц мэт харагдана. Болцгон найзууд эд шидийг гайхан ажиглаж байх үед агаард байсан хөөснүүд гинтл маш хүчтэй хэргэлдэж эхэлнэ. Тэгд бүгд нийлж асар том шидэд бөмбөлөг болон хувирлаа. Юуны гүнж бөмбөлөг доторхыг харахад түүний төрлөх Нори гарыг сүрж эхэлж байлаа. Удалгүй шидэд бөмбөлөг дотор Юунигийн ээжийн дүрс гарч ирснээр ахиндаа ийм захив. Өр минь, үндэс минь, чи минь зүгээр үсттэй миний охин. Миний охин. Одоо ээжийн хэлхийг сайн сонсоорой. Энэ гариг ертөнц дээр нэг эзлэг гэсэн шийдэтэнгүүд маш олон байгаа. Тэд нэгэндээ муу санаж, үс санаж явсаар өнөөдрийн байдалд хүрээд байна. Нори гарагт маань аимшигтай зүйлс болоод байна. Энэ бүх зүйлсийг зогсоох агуу шидтэн заавал байдаг. Тэр шидтэн нь миний охин чи. Дэлхийн зүрхэн цоглох сувтанд бидний гарагдах хүч чадлын тэн хагас нь байгаа. Түүнийг ол охин минь. Ээж нь ахиндаа маш чухал захиас үлдээгээд замхан алга болов. Юуны гүнж бүхнийг ойлгож эхлэнэ. Түүний гариг аюулд оржээ. Юуны ганцаараа биш байв. Болцгор найзууд ч гэсэн хамт байлаа. Өндөр холыг зор, өргөн далайг гатал, явбал хүрэн зориул бүтэн ингэдэг байсан. Тиймээс боломжгүй байсан ч боломжтой болсон хичээцгээе. Тийм шүү. Ганцаараа биш, хамтдаа байвал бид бүгдийг бүтээж чадна. Яг зөв. Алсад нуугдсан хорон санаатан тэдэнд зориулсан дараагийн бэлгээ илгээхээр бэлтгэж байв. Хүүхдүүд юу ярьж байгааг хараач. Миний цаанарт бэлдсэн дараагийн бэлгийг хэрхэн даван туулах чинь харъя байц. Ингээд тоглоом эхэллээ. Тэр шидэн шоогоо агаар шитгэхэд шинэ аюул ойртож эхэлнэ. Болцгор найзуудын адал явдал одоо л нэгнээсээ эхэлж байна да. Миний бяцхан үзэгчид минь. Лайк болон сабад арчиж илүү олон анги үзэн шүү дээ. Би та нарыг хараалаа шүү.